Голомт банкны харилцагчдын дунд 2 сар гаруй хугацаанд явагдсан Лондон 2012 суглаат аяны азтнууд өнгөрсөн нэм гарагт тодорч шагналаа гардаавлаа. Тэд газар дундын тэнгисийг усан онгоцоор гатлаж Грект зочлохоос гадна Ази, Европын орнуудаар аль дуртайгаа сонгон аялах юм байна. Олимпийн наадамд амжилттай оролцож ирсэн Монголын баг тамирчдын алтан түвшээр ажилласан Голомт банк Монголын үндэсний олимпийн хороогоор дамжуулан баг тамирчдаа санхүүгийн дэмжлэг үзүүлэхээс гадна олимпийн наадмын үеэр харилцагчдын азуудыг сорьдог уламжлалтай. 2012 оны 5 дугаар сарын 25-наас 8 дугаар сарын 12-ны хооронд явагдсан тус банкны Лондон 2012 суглаат аяны хүрээнд 5 азтан тодорч өнөөдөр шагналаа гардлаа. Bank is constant. Лондон 2012 Олимпийн наадамд одоо амжилт үзүүлж ирсэн нэг тамирчид болон за тэр тамирчдыг бас одоо ахалж авсан Монголын одоо баг албаны хүмүүстэй одоо бас 5 медалийг бас авчирсан Лондон Олимпийн одоо Монголын баг тамирчдад бол амжилт хүсье. And all the wonderful Mongolian team. Хадгаламж шинээр нийлэгдсэн болон хадгаламжиндаа орлого нэмсэн, картаар болон интернетээр гүйлгээ хийсэн, Easy Info үйлчилгээ шинээр нийлэгдсэн Голомт банкны харилцагчид энэхүү суглаат аянд хамрагдсан бөгөөд тэдний дундаас тодорсон 4 азтан бол Октябрь, Монлай, Хорлоо болон White Tour компани төлөөллөөр гэр бүлийн гишүүний хамт аяллаа маршрутаа зохион Ази, Европын орнуудаас аль дуртайгаа сонгон аялах эрхээ өнөөдөр гаргаж явлаа. Харин хамгийн ядтай харилцагч болох нам үндэстэг гэр бүлийн хамт газар дундын тэнгисийг усан онгоцоор гаталж Грек оронд аялах юм а. Голомт банкнд орлого хийгээд 3 суглаа аваад тийм азтан боллоо. Голомт банкны бүх ажилтан харилцагч нартай бүгдэнд нь өдрийн мэндийг хүргье. Тэгээд намайг ганхуу агт суулсан ба танд маш их баярлалаа. Ийм одоо олон суглаанаас хамгийн том шагналыг авсан, супер шагналыг авсандаа маш их баяртай байна. Голомт банкны азтнуудыг ая тухтай дурсамж дүүрэн аялуулах хариуцлагатай үүргийг аялал жуулчлалын салбарт тэргүүлэгч New Jersey Tourist компани хүлээж авна.